Энэ бараг нисээд байгаа юм шүү. За. Гөө танахтай ярих чи. Өдөр бүр аялын влогийн маань дугаар үргэлжилж байна. Тэгээд одоо элсэн тасрахаар явж байна. За, тэгээд энэ замд ийм одоо шар цэцгэний талбай байдаг юм байна. За, бид нар одоо элсэн тасархайд ирсэн байна. Булган аймгийн Аршаан. Аршаан сум гэнэ. Элсэн тасархай дээр тэгээ гоё юм байна. Тэмээ байна, морь байна. Тэгээ нараад харагдаж байна элс. Тэгээ гоё үзэсгэлэнтэй газар байт юм байна. За, одоо тэмээ унаж үзэх гэж байна. Тэмээ. Миний унсан тэмээ. Тэгээд тэмээн дээрээс наран орхон гэж. Гоё, одоо тэмээ унаад явна. Гоё юм байна. За, явъя. Жак. Ингээд ямар ч тэмээгээ жолоодож чадахгүй байсаар байгаа, тэгээд одоо хөтлүүлж. Яг та энэ сууж сурсан юм биш юм. Сууж исэн юм биш та. Бараг анх удаа сууж тийм ээ тэр. Энэ дээр өстой гоё байна. Тэмээ унаж үзэх өстой гоё юм байна. Тэмээ бараг анх удаа унаж үзэж байгаа. За. Одоо морь унаж байна. Одоо миний унсан бол тэгээд нөгөө маш гоё юм. Морь унах. Миний морь. Түрүүний харуулж ирсэн өндөр элсэн дээр бид гараад ирлээ. Тэгээд эндээс ямар ч аягүй гоё харагдсан юм байна. Элсэн тасархай. Тэгээд том том элсэн уулууд нь аягүй гоё харагдаж байна. За, ингээ ард харагдаж байгаа. Ёстой гоё байгальтай юм аа. Улаанбаатар хотоос 270 км л явах юм байна. Нийтдээ.